Уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Манцуудай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Эх орны маань 408 зогсоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж шинэ жилийн баярын дугаарт маань шижгэр амжилт гаргаж хөөрхөн бяцхан тамирчид маань хөгжил хөөртэй уралдахад бэлэн боллоо. Амжилт бүтээлийн гэрэл цацарсан аз жаргалын мөнгөн жимээр урам зориг, хүсэл тэмүүлэл дүүрсэн угтахан шинэ жил ирж байна. Ганган гацуур хойморт гялалзсан, галын дул зууханд дүрэлзсэн, амтат бэлэг ширээнд дүүрээд аз жаргал гэрт бялхаад айдаа сайхан шинэ жил амжилт бүтээл хүсэл тэмүүллээр дүүрэн ирж байна. Уралдаж байгаад ухарч давхидаг, уйлж мөлхөө түрүүлж ирдэг алгаан дашин тон тонон бүжиглэдэг азын бөмбөгөө амандаа хийдэг хүн бүрийн хайрыг булаасан хөгжилтэй хөөрхөн дүү нартаа амжилтын дадыг хүсэн ерөөе. Бяцхан хөөрхөн тамирчид маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж яваагаа хараахан мэдэхгүй гэлээ. Төв дэлхийд нэр алдраа цөрөө тулсан тамирчид дэнч хотойд барилдах бөхчүүд үзэсгэлэн монголжингоо охид уйлан дуран үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дуулалыг эгшиглүүлж алтан соёмбот албаагаа мандуулах аварга олон тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа билээ. Айл болгон аз жаргалаар дүүрэн хүүхэд болгон инээд баяслаар бялхан байгаа. Шинэ жилийн баярын энэхэн өдөр шижгэр амжилт гаргахаар шинэхэн хөөрхөн тамирчид маань эх орны маань 408 зогсоос хүрэлцэн ирсэн. Ингээд амжилтын дадыг хүсэн ерөөе. Алдрайхан хөөрхөн дүү нарын маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаан авто раллийн уралдаанаар эхэлдэг байгаа. Хамгийн түрүүнд Дөлгөөн овогтой Нэмүүн дүү маань Дөлгөөхөн эгч нь гараанаасаа гарлаа. Энэ удаагийн дугаард оролцсон эгдүүтэй хөөрхөн тамирчдаас маань хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр булаан оролцогч Дөлгөөний Нэмүүн дүү маань 8 сар 28 хоногтой намлагхан хөөрхөн оролцогч байлаа. Бүтэн заяатай явгаа гэж бүлтгэр хөөрхөн үрээ ижий аав нь Нэмүүн гэж хөөрдөн дууддаг. За Нэмүүн хүү зурагтай ном үзэж зугаалаж гадуур салхилж аавынхаа машинд суугаад ээжийнхээ өвөр дээр аялгууд дугаан дуудаад их хотынхоо хөгжил цэцэглэлтийг харан инээд алдан давхих дуртай. За хоол голдгүй бүхий л хоолнд дуртай мундаг хөөрхөн хүү маань төрдөө хэрэгтэй түмэндөө алдартай тунчиг мундаг ерөнхийлөгч болж эх орноо дэлхийн тавцнаа цөрөө тулнаа. Хоёрдугаар байранд маань Баатар цагт овогтой Төгс охин маань орж ирж байна. Түмнөөс төгөлдөр олноос онцгой олонны дунд од мэт гялалзаж бусдын дунд бурхан мэт гялалзсан хөөрхөн Төгс охин бол нэр шигээн Төгс оролцогч байлаа. 9 сар 16 хоногтой Манчгар гэж хөөрдөн дуудалдаг. Хөөрхөн Манчгар маань ардын дугаа аялах дуртай, урдын дуугаа уянгалуулах дуртай, хип хопоор өглөх дуртай, химнэл данжийг нь тааруулаад зод бүжиглэх хоббитой, алаг нүдэнд тадарсан тармалцсан авьяаслаг бяцхан хөөрхөн Төгс охин маань шөлдөө хоол за бүхэл мах зутан шөлөнд маш их дуртай. Монгол охин учраас махсаг гэж ихтэйхэн 74 өндрийг харин сайхан данайд суугаа зулгаандаа эрдэм номтой эмч болж их олон хүнийг 100 наслуулж 6 таяыг түшүүлнэ. Дараагийн хөөрхөн оролцогч бол Төвшин сайхан овогтой Балжин ям дүү маань ила царайлаг мэралаг нуруулаг тэнгэрэлэг хийморлог оролцогчоо дангар данхар алхаатай далавангийн өндөнгөөгөө дал мөрөөн дарсан гэзэгтэй даанчиг сүрх сайхан төрсөн хөөрхөн хүү шүү дээ. Өнөөдөр 10 сар хүрч байгаа хөөрдөн дуудаг нэрийг нь Балжикаа гэж хөөрдөн дуудаг. Хүүхэлдэйн киногоо үзнэ, хот хот инээнэ бүжиглэн нас жүжиглэн хүндийг өргөнө хүчийг үзүүлнэ хүн болгонтой барилдана бас ноцолдоно. Цөөвөн будаатай шөлөнд дуртай дүү маань одон медалаар энгэрээ мялааж Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дуулалыг эгшиглүүлсэн жүдочин болно. За дараагийн хөөрхөн тамирчин бол Насан Бат овогтой Бат Оргил дүү маань байлаа. За Бат Оргил дүү маань үнэхээр хөөрхөн оролцогч байлаа. Тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай бондойсон бүндийсэн түнтийсэн олноос онцгой бусдаас бузгай бужигнуулсан бондгорхон хөөрхөн оролцогч байлаа. За 11 сар өнөөдөр хүрч байгаа аав ээжээ амин хайр алиа зантай хөөрхөн Оргилоо. За оргилын оргил тэмүүлэх ондгор хөөрхөн Оргил маань ондогноод л бондогноод л хөөрхөн гэгч нь ирж явна да. Ардын дуугаа аялан оргил, урдын дуугаа уянгалуулан оргил, хип хопоор өглөн оргил, химнэл данжийг нь тааруулаа бүжиглэн оргиллоо. За олон зүйлийг амжуулдаг оргил маань унган босгон угаан цэвэрлэн ухан төнгөчин шинжилэн судлан тоолон бодноо. Бантанд үнэхээр их дуртай. Ирээдүйд улс төрч болж төрөөн төвчтгөж түмэн олон амар амгалан жаргуулнаа. За дараагийн хөөрхөн тамирчин бол Гантөмөр овогтой Тэмүүжин аварга маань билээ. За түмнөөс төгөлдөр олноос онцгой Тэмүүжин аварга маань 10 сар 16 хоногт амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа амжилттай хошуучилсан айдаа мундаг оролцогч маань айргийн тавд хурдалж явна. Бамбалаа бөмбүүлээ гэж хөөрдөн дууддаг. Царайлаг сайхан цагаан бамбалаа цагийг эзлэх ирээдүйн их аварга. Олон хүнд туслах дуртай, ондойтол бүндийтэл хүн болгоны араас урдаас хараад л хөөрдөм хөөрхөн инээж хүн болгонд хайр бэлгэлдэг хөөрдөм хөөрхөн дүүдээ өргөө гэртээ хайр цацруулаад л хөөрдөм хөөрхөн бүжиглээд л ам хуурайгүй шулганаад л ая голлолгүй авьяасаа үзүүлэж зад зад бүжиглэнэ. Бантан банш хоёрт үнэхээр дуртай дүү маань төрдөө алдаршсан түмэндөө хүндлэгдсэн тунчиг мундаг эмч болно. Дэлгэр далайн овогтой Алтантөр дүү маань гараанаасаа гарлаа. Ээдээ Алтан төр аварга маань бүх тэмцээндээ бусдыгаа хошуучилсан олноос онцгой бусдаас бузгай ирээдүйн их аварга энэ удаагийн дугаарын маань алтан медалийн эзэн аварга мундаг оролцогч маань Алтан төр дүү маань байлаа. ертөнцөд мэндлээд ердөө 9 сар 16 хонож байгаа. Мандахар шар гэж хөрдөнд дуудалдаг. Манай мандахар шар авьяаслаг гэж ихтэйхэн. За ёстой бүжиглэн жүжиглэн тоглон томчуудтай буу халан тунчиг хөрхөн барилданд бас ноцолдноо. Хүндийг өргөөд хүчийг үзнэ, шинэчилнэ, судалнаа, олон зүйлийг амжуулнаа, хорвоотой танилцсанаа, хонгорхон хүү ирээдүйд ихийг хийж бүтээнэ, тараг бантан дуртайдаа, найранд 10 дуутай, наадамд 10 даваатай, алдарт дуучин болно. Лхамсүрэн овогтой амийн эрдэнэ гэж нүдэндээ галтай, нүүрэндээ зогтой, тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай, баяртай баясгалантай, авхаалчтай самбаатай хөөрхөн оролцогч ирж явандаа өнөөдөр 10 сар хүрч байгаа хөөрдөн дуудаг нэрийг нь Амина гэнэ. Амина охин азтай, авхаалчтай, хөөрхөн мисс байлаа. За тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн тэнхлүүн зантай хөөрхөн охин маань тэргэн дотроо багтаж ядан тэнтэр тунтар давхин явна. Олноос онцгой бусдаас бузгай сэргэлэн төрсөн цээдгэр охин сэтгэл татам царайлаг мисгэн жирвээсэн хөмсөгтэй жимсэн улаан ороолтой чихтэй янзын монголжингоо маань дуулаж бүжиглэж юм болгоныг хазаж амтлах хоббитэй аавтайгаа суумадах дуртай бас аавтайгаа аялгуулан дуулнаа. Ардын дугаа аялна, урдын дугаа уянгалуулна шүү дээ хоёулаа. За бүхэл махыг зулгааж идэх дуртай. За гоймонгоос бол хэзээ ч буцдаггүй. Тасалсан гурилтай шүлийг таваараа суугаад тансаглан идэнэ шүү дээ. Ирээдүйд дуучин бүжигчин урлагийн од болон гялалзанхан гялтганах болно. Дараагийн хөөрхөн дүүг маань хов хүү ган хөлөг овогт сүх эрдэнэ маань орж ирж байна. За ингээд ган хөлгийн сүх эрдэнэ дүү маань сүрхий мундаг оролцогч байлаа. За амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа бүхий л тэмцээндээ хошуучилж дагуулж алтан медалаар энгэрээ мялааж аварга хаанхүү алдрыг авсан ертөнцөд мэндлээд ердөө 9 сар 20 хонож байгаа. Ерийн бус, жирийн бус, ерийн бус жигтэй мундаг оролцогч бол Сүх Эрдэнэ дүү маань байлаа. За Сүхэнэ гэж хөөрдөн дуудалдаг чамин сайхан од маань цагийг эзлэх ирээдүйн их аварга маань бүжиглэн нас жүжиглэнэ. Олон зүйлийг амжуулдаг ондгор бондгор дүү маань гэрээн тойроод мүлхэж гарна. Гэзэн нь өлсвөл харин хөөрдөм хөөрхөн өглөж хоолог хоолог гэж хушуугаан царваалгаад гараан атхан юм ихдэг гэнэ шүү дээ. Хөөрхөн дүү маань бүхий л төрлийн хоолнд дуртай. Ирээдүйд цэнгэл хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд дэвсэн цэмцгэрхэн болсон аварга болно. Жадан бовготой дагин охин маань жавхаатайхан гараанаас гарлаа. Улаахан хацартай хархан нүдэн хөөрхөн гүнжтэй. Хилийн заставын хар нүдэн гүнж хээр талын хэнцхэн сарнай хаанаас нь ч харсан халахын сайхан гоо охин бол дагин маань байлаа. 10 сар 15 хоногтой Дагина гэж хөөрдөн дуудалдаг. Дагинхан охин бүжиглэн жүжиглэн бүхий л өдөржин хорвоотой танилцаад бүлтгэрхэн хөөрхөн охин хоромхон ч завгүй өнчдгөө. Олон төрлийн хоолыг ондойтол бондойтол иддэг дүү маань цагийг эзэлсэн ирээдүйн мундаг шадарчин эх орныхоо нэрийг дэлхийн давцнаа цөөрэй туулнаа. За дараагийн хөөрхөн тамирчин бол Эрдэнэ буян овогтой Инх гүн дүү маань байлаа. Хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр булаам оролцогчдын маань нэг дөлгөөхөн зантай хөөрхөн оролцогч маань Инх ингүүн дүү маань байлаа. 10 сар өнөөдөр хүрсэн аав ээжийн амин хайр алиа зантай хөөрхөн ингүүндээ. Түмнөөс төгөлдөр олноос онцгой ингүүн маань төвөггүйхэн мөлхөн түүгээр үүгээр аялан түмэн ажлыг амжуулна. Хийхгүй ажил оролцохгүй зүйл гэж байхгүй. Олон дуу сонсоод л ондайтал бондайтал алгаан ташаад л хөгжилдөн хөөрөлдөн инээд алдан дуулж бүжиглэж жүжиглэх хоббитой. Өргөө гэртээ үргэлж л хайр цацруулж байдаг хөөрдөм хөөрхөн хүү маань 60 чуганцын ажлыг Чадварлаг эгч нь амжуулдаг гэнэ. Бодоотой хурган дүртэй. За хөгжимчин дуучин урлагийн од болон гялалзах болно. Дараагийн хөөрхөн тамирчин маань Ганзориг овогтой уудам аварга маань байлаа. Гавшгай сэргэлэн хөө. Гайхалтай сониуч зантай. Ганган гоё бүжиглэн гимнастик хийж тонголзох хоббитой гэнэ. Шинжилж судалж онгирно. Шинэ бүхэнд дурлана. Хоол болгонд дуртай, хобби гүл зөндөө их гэнэ. Хоол болгонд дуртай хоп хоп гэдэл хот хот инээгээд иддэг мундаг сайн хүү шүү хүү гэнэ шүү. Тал шигээ уудам аварга маань танхил зантай амин эрдэнэ хүү шүү. Ирээдүйд зон олондоо алдартай захирал тэрбумтан болно. За дараагийн хөөрхөн алаг нүдэнд тормолцсон алиа зантай хөөрхөн оролцогч бол Ахилбек овогтой Элдар дүү маань байлаа. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч маань өнөөдөр 10 сар 7 хоногтой хөөрдөн дуудаг нэрийг нь Ела гэж хөөрдөн дууддаг. Хөөрхөн Ела маань хөгжилтэй бас алаг нүдэнд тормолцсон аав ээжийн амин хайр алиа зантай хөөрхөн Ела. За бүжиглэн жүжиглэн бүхий л өдөр чинь бөмбөгөөр тоглоно. За сагсдах үнэхээр дуртай. За гоол оруулбал алгаан ташаад л инээж инээж гардаг гэнэ шүү дээ. Нугаш бантан хоёрыг нухацтай гэгчин сууж байгаад амархан идэх дуртай. Ирээдүйд шинэ Монголын шударга хуульч Шихээ хутгийн залгамж халаа мундаг хуульч болно. За ингээд дараагийн хоёр тамирчин маань бол Сүхбатын Мөнхөд буян Сүхбатын Мөнхөд учрал нар маань байлаа. Ихэр хоёр баатруудын маань нэг, ижил хоёр шувуу хаануудын маань нэг. Хорвоод хосгүй хоёр ихэр маань хонгорхон хөөрхөн ихрүүд байлаа да. Үргэлж л инээд алцсан хөөрдөм хөөрхөн ихрүүд маань энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн тамирчдыг маань чимсэн хорвоогийн хоёр хөөрхөн ихрүүд байлаа. Үргэлж л инээд цацруулсан хөөрдөм хөөрхөн ихрүүдийн маань нэг Сүхбатын Мөнхөд буян маань 8 сар 30 хоногтой намлагч гэж эгтэйхэн хөгжил хөөрийн дэд хөөрхөн бяцхан оролцогч байлаа. Борко гэж хөөрдөн дууддаг. Борко маань ихэртэйгээ бүжиглэн эгдүүтэй эгч нь хоёулаа уралдаад л тоглоно. За ёстой хайрын бурхад маань хаанаас нь ч харсан халахын сайхан ирээдүйн мундаг залуус болцгооно. Бантан каш нугшинд чигтээхэн дуртай. Ирээдүйд Шинэ Монголын шударга хуульч Шихий хутгийн залгамж халаа эх орондоо ихийг хийж бүтээсэн эрдэмтэй номтой Эйнштейн шиг мундаг доктор болно. За ингээд хоёр ихэр баатруудын маань нэг хөөрхөн хоёр ихрүүдийн маань нэг Сүхбатын Мөнхөд учрал дүү маань бонд адил түн тийтэл ирж явандаа үнэхээр хөөрхөн хөөрдөм хөөрхөн оролцогчд байлаа. Цэцэг хичээм царайлаг төрсөн царайлагч гэж эгтэйхэн жирвээсэн хөмсөгтэй жимсэн улаан уруултай чихтэй сайхан аваргуудын маань нэг Мөнхөд учрал дүү маань 8 сар 30 хоногтой Бондгор гэж хөөрдөн дуудуулдаг. За ихэртэйгээ бүжиглэн эгдүүтэй эгч нь хоёулаа хөлд оруулагчиндаа суугаад л хоймроос үүд хүртэл уралдан давхина шүү дээ. Өргөө гэртээ хайр цацруулаад л өмдөө цоортол түжгэнд л хоёулаа мөлхөөд л олон зүйлийг амжуулаад л ондойтол бондойтол хорвоотой танилцаад хоромчин хоромхон ч завгүй өсөж том болоод хөөрдөм хөөрхөн хоёр ихэр ихийг хийж бүтээж амжуулж яваа. За нугаш бантан банш гурав дуртай ирээдүйд цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэмсэн цэмцгэрхэн хөөрхөн царайлаг, миралаг, нуруулаг босоо аварга бүх болно. Мөнх учрал мөнхөд буян хоёртоо баяр хүргье. За ингээд дараагийн хөөрхөн тамирчин бол Баяр магнаа овогтой Итгэл аварга маань байлаа. За Итгэл аварга маань царайлаг, миралаг, нуруулаг түн тийсэн бандайсан хөөрхөн хүү байлаа. 10 сар 8 хоногтой божууна гэж хөөрдөн дуудуулдаг. Царайлаг хөөрхөн божууна цагийг эзлэх ирээдүйн их аварга. За Моцарт, Маяковский Монголоос бол Жанцанноров Чулуунгаан аясыг сонсох үнэхээр их дуртай. Чансан бүхэл махыг чадлынхаа хэрээр иднэ. За шатрын цадгар хөө цанаа л нэг мундаг аварга байлаа. Ирээдүйд эх орныхоо нэрийг дэлхийн тавцнаа цуйтуулах ирээдүйн мундаг бизнесмен тэрбумтан болон гялалзаж мянган мянган хүнийг ажлын байраар хангана. За Анхбаатар овогтой Амгалан сүлд дүү маань гараанаас гарлаа. Амгалан сүлд дүү маань айдаа мундаг оролцогч байлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж шинэ жилийн баярын дугаарт маань шижгээр амжилт гаргаж алтан медалаар энгэрийн мэлаж анд олон найзуудаа бүхий л тэмцээнд хөгшүүлжсэн Амгалан сүлд аварга маань 11 сар 25 хоногтой. За ингээд буржгараа. Хунтайжаа. За джентльмен ээ. Хөөрхөн шоколад хаан Бондгороо гээд хөөрдөн дуудаг нэрүүд нь олон гин шүү дээ. За ингээд амттай хөөрхөн шоколад алиа зантай Бондгор хөөрхөн хунтайж. Хөгжилтэй буржгар маань за юм шидэх дуртай, юм болгон дээр авирдаг гэнэ. Ширээн дээр авирна, сандал дээр авирна, шкаф руу авирна, орон дээр авирна, ондойтол бондойтол бүх юмд зүүгдэнэ. Хувцсаа давхарлаж өмсөө загвар үзүүлж поз авна, нүгд тоглоод нүг нүг инээд суух хоббитой гэнэ шүү. Олон төрлийн хоббитой ондгор бондгор дөө маань ажил болгонд оролцсон, ам хувираагүй шулгалсан хөөрхөн хүү дээ. За ингээд бүхэл төрлийн хоолнд дуртай, аз жаргалтай байна. Эрүүл их, эрдэм номтой, ихийг хийж бүтээсэн ухаалаг лидер залуу болно гэнэ. За ингээд дараагийн тамирчин бол Нарангэрэл овогтой Эрдэнэ дүү маань байлаа. Эрдэнэ аварга маань энэ удаагийн дугаарт оролцсон эрхэм хөөрхөн тамирчдаас маань хамгийн жаахан, хамгийн хөөрхөн, хамгийн намблаг хайр булаам оролцогчдын маань нэг байлаа. 8 сар 17 хоногтой намблаг хөөрхөн Эрдэнэ дүү маань Эрдэнэ дүүг маань Бундан цагаан гэж эх оронд дууддаг. Бундан цагаан хүү маань бусдыгаа хошуужлаад бузгаан мундаг амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцсон. Бундан цагаан хүү маань дуу дуулна, бүжиг бүжиглэнэ, үглэнэ. Ардын дуугаа аялаж гарна, урдын дуугаа уянгалуулж гарна, хип хопоор үглэж гарна, хэмнэл данжийг нь тааруулаа бүжиглж гарна. Авокадо жимсэнд үнэхээр их дуртай. Амаа ангайгаад шүсээ гаажуулаад амтархан идэн шүү дээ. Хөөрхөн Эрдэнэ маань ирээдүйд мундаг рэпер. За дэлхийд алдартай урлагийн од болон гэлэлцэнэ. За дараагийн хөөрхөн тамирчин бол Отгонбаяр авагтай Тэнүүн баяр дүү маань илаа олноос онцгой бусдаас бузгай сэргэлэн төрсөн сэтгэрхүү сэтгэл татам царайлаг тамирчин Тэнүүн баяр аварга маань илаа ертөнцид мэндлээд 9 сар 6 хонож байгаа хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр булаам оролцогчдын маань нэг аав ээжийн амин бандгараа аливаа зантай хөөрхөн Тэнүүнэ. За машин бариад салхи татуулаа сигналыг нь дараад өрүүлийг нь мушкиад эх хотынхаа хөгжил цэцэглэлтийг хараад эгдүүтэй хүү давхих хоббитой шансан бүхэл мах 74 өндрийг данайд суугаад идэн шүү дээ. Ирээдүйд найранд 10 дуутай, наадамд 10 даваатай, түмэндэн алдартай, түнтгэрхэн бондгорхон, аварга тончиг мундаг дуучин залуу болно. Эрэнцэн дээр жавагтай мандах төр дүү маань гараанаас гарлаа. За манай мандах түр ёстой мундаг тамирчин байлаа да. Олноос онцгой бусдаас бузгай бусдын дунд бурхан мэт бондойсон олонны дунд од мэт гялалзсан алтан медалаар энгэрээ мялаасан айдаа мундаг аварга маань 12 сар 10 хоногтой дангар дангар алхаатай далаа вангийн өндөнгөөгөө далмөрөөн дарсан гэзэгтэй даанчиг сайхан төрсөн царайлаг мэралаг нуруулаг тэнгэрэлэг хямарлаг оролцогч байлаа. Дуу сонсож бүжиг бүжиглэх хоббитой. За ингээд будааны бөмбөлөг бантан хоёрт үнэхээр дуртай дүү маань улс эх орондоо ихийг хийж бүтээсэн цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэмшсэн цэмцгэрхэн сайхан басан аварга болно. За ингээд энэ жилийн Баян ходоод ирэх жилийн түрүү магна энэ л хөөрхөн Баян ходоодоо алдаршуулан магтан дуудъя. Жирвээсэн хөмсөгтэйдээ жимсэн гүлээ уруултайдаа олноос онцгойдоо бусдаас бузгайдаа. Сэргэлэн төрсөн сайхан охин сэтгэл татам хөөрхөн мисхэн байлаа. Олноос онцгой бусдаас бузгай сайхан төрсөн хөөрхөн охин цэцэг ичээн царайлаг төрсөн цэвэрхэн хөөрхөн энэ жилийн Баян ходоод эрхэм хөөрхөн анх хоёрын энхчин дүү маань нэг нас нэг сартаа амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцсон. Энэ жилийн Баян ходоод ирэх жилийн түрүү магнаа байлаа. Энжи гэж хөрдөн дуудалдаг. Энжи охин маань хотхор газрыг холцордол энгэр газрыг элтлэн бүжиглэж зүгээрээ суухгүй зүлгэж арчиж унгас босгож олон зүйлийг амжуулдаг ондгор бондгор дүү маань хорвоотой танилцаад 24 цагийг амжилттай өнгөрөөж байна. За йогурт бүхэл маханд үнэхээр дуртай дүү маань уран нугараач бүжигчин болж дэлхийг тойрон аялаж эх орныхоо нэрийг дэлхийн давцнаа цуурайтуулнаа. Энэ жилийн Баян ходоод ирэх жилийн түрүү магнадаа дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөж байна. Хорвоогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөн уралдаанаар үргэлжилдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа хөшүүжлээд Насан Бат овогтой Бат Өргөл дүү маань бондойтол түндэтэл гараанаас гарлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа бүхий л тэмцээндээ хөшүүжилж алтан медалаар энгэрээ мялааж аварга джентльмен алдрыг авсан айдаа мундаг Бат Өргөл авахаал самбаатайгаар нэгэллээ. Хоёрдугаар байранд маань Ган төмөр овогтой Тэмүүжин дүү маань орж ирж байна. Ээдэ Тэмүүжин дүү маань хамгийн гоё бүжиглэж шилдгийн шилдэг бүжигчнээр шалгарч авьяаслаг царайлаг авхаалчтай. сэргэлэн ханхүү алдрыг авсан айдаан мундаг оролцогч Тэмүүжин аварга маань хоёрдугаар байранд Хот хот инээгээд хурдтайгаар хоёрлаа. Гуравдугаар байранд маань Төвшин сайхан овогтой Балжин нямд маань орж ирж байна. Олноос онцгой, бусдаас буцгай, царайлаг мэралаг нуруулаг тэнгэрэлэг хиймэрлэг Балжин нямд маань царайлаг мэралаг нуруулаг Юндан өгөө сайхан залуугаар шалгарсан цагийг эзлэх ирээдүйн их аварга маань гуравдугаар байранд ирлээ. Дөрөвдүгээр байранд маань лам сүрэн овогтой амийн эрдэнэ дүү маань элэг дөрвөөрөө мөлхөөд эрлэхэн хөөрхөн цэрэг маань их дүүтэй гэгч нь ирж явандаа амийн эрдэнэ дүү маань азийн бөмбөлөг сугалсан азтай мисс, одтой мисс, авхаалчтай хөөрхөн сэргэлэн мисс азтан маань авхаалт самбаагаар элэг дөрвөөрөө мөлхөөд эрлэхэн хөөрхөн цэрэг маань ирж явандаа лам сүрэнгийн амин эрдэнэ эрлэх цэрэг маань энэ удаа Игдүүтэй эгч нь дөрөвдүгээр байранд орлоо. За айргийн тавд Дөлгөөн овогтой Нэмүүн дүү маань ирж явна. Дөлгөөний Нэмүүн олноос онцгой, бусдаас буцгай жаахан хөөрхөн Нэмүүн маань энэ удаагийн дугаарт оролцсон бяцхан хөөрхөн тамирчдаас маань хамгийн жаахан, хамгийн хөөрхөн оролцогчдын маань нэг байлаа. Үнэхээр хөөрхөн үзэсгэлэнт бяцхан джентльмен хүү маань айргийн тавд авхаалт самбаатайгаар ирлээ. За, ингээд дараагийн хөөрхөн тамирчдыг маань хушуучлаад ган хүлэг овогтой сүх эрдэнэ дүү маань сүрхийн мундаг орж ирж байна да. За, бон дайсан, түн тийсэн, бонд горхон, түнт гэрхэн цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд бих ирээдүйн болсон аварга энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гарид магнай алтан медалийн эзэн аварга хөөрхөн сүх эрдэнэ нэгдүгээр байранд ирлээ. Хоёрдугаар байранд маань баяр магнай овогтой итгэл дүү маань. За, алаг нуднаасаа совдон долимс асгаруулад тонгойж уйлаад тантайтал хөөрхөн ирж явандаа. Үнэхээр хөөрхөн үзэсгэлэн төгөлдөр ханхүү алдрыг авсан өхөөрдөм хөөрхөн итгэл аварга маань энэ удаа хоёрдугаар байранд ирлээ. За, гуравдугаар байранд маань Жадамбын дагин охин маань орж ирж байна. Зүүн жигүүрээр хушуучлаад л зөөргийн мундаг гарсан зөөл зүйлийн цэцгэш шиг хөөрхөн охин дагин маань хөөрдөм хөөрхөн монголжингоо мисс өргөмжлийг авсан. Жирвээсэн хөмсөгтэй жимсэн улаан уруултай алаг нудан тормолдсон алиа бяцхан дагин охин 3 дугаар байранд ирлээ. За, 4 дугаар байранд маань Отгон баяр овогтой Тэнүүн баяр дүү маань орж ирлээ. Энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу өргөмжлийг авсан эрлэхэн хөөрхөн цэрэг маань элэг дөрвөөрөө мөлхөөд эгдүүтэй эгч нь орж ирж байна. Энэ л хөөрхөн эрлэхэг цэрэг бол Отгон баярын Тэнүүн баяр дүү маань 4 дугаар байранд 40 тавиад ирлээ. За, айргийн тавд гараанаасаа гарan барианы зүг гайхалтай гэгч нь эгчтэйгээ зэрэгцээд л хурдалж байгаа. Энэ л хөөрхөн хүү бол Ахил Бекийн Элдар дүү маань илаа. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч Элдар маань алаг нүдэнд тормолцсон өхөөрдөм хөөрхөн ханхүү байлаа. Эгчтэйгээ уралдаад л Элдар маань эгдүүтэй эгч нь айргийн тавд ороод ирлээ. Аав ээжи эмээ өвөө эгч нартайгаа суугаад алиа хөөрхөн Элдар дүү маань зураг авах боллаа. За, тэнгэрэлэг сайхан гэр бүлийн тэглүүн зантай хүү Элдардаа баяр хүргье. За, дараагийн таван тамирчдыг маань хушуучлаа дэлгэр далайн овогтой Алтан тур дүү маань гараанаас гарлаа. За, царайлаг мэралаг нуруулаг тэнгэрэлэг хиймэрлэг бондгорхон бүндгэрхэн хөөрхөн хөө маань бүх тэмцээндээ бусдыгаа хушуучилж авьяаслаг шилдгийн шилдэг бүжигчин болж алтан медалаар энгэрээ мялааж авто раллийн мөлхөх уралдаандаа бусдыгаа хошуучилж ёстой бүх зохиосон тэмцээнд маань бусдыгаа хошуучилж одын од, за гялцсан гялтгансан мундгийн мундаг хүү болвол дэлгэр далайн алтан төр дөө маань байлаа. За, ёстой бүхий л тэмцээндээ бусдыгаа хошуучилж алтан медалаар энгэрээ мялааж аварга хаан хүү өргөмжлөлийг авч азтнаар тодорч авьяаслаг шилдэг бүжигчнээр тодорсон хөөрхөн дүү маань нэгдүгээр байранд ирлээ. За, ингээ хоёрдугаар байранд маань ган зэрэг овогтой уудам дүү маань орж ирж байна. Уудам аварга маань бусдыгаа маш сайн хошуучилсан сэргэлэн төрсөн сэтгэрхөө сэтгэл татам царайлаг тамирчин авхаачтай сэргэлэн джентльмен өргөмжлөлийг авсан айдаа мундаг оролцогч байлаа. Уудам аварга маань хоёрдугаар байранд ирлээ. За, гуравдугаар байранд маань Сүх хотын мөнхөд буян Сүх хотын мөнхөд очрол нар маань үлдэж байна. Ээдэ хөөрхөн баян ходоодод минь ээ, энэ жилийн баян ходоодууд ч ирэх жилийн түрүү магнайнуудаа. 8 сар гарантай намлаг хөөрхөн оролцогчд маань энэ удаагийн дугаарын маань хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр булаам оролцогчид байлаа. Ихэр хоёр баатрууд маань ижил хоёр шувуухайнууд маань хорвоогийн хосгүй эхрүүд маань эх орныхоо нэрийг дэлхийн тавцнаа цорой тулах ирээдүйн их аваргууд маань байгаа. За, ингээд. Сүхбаатын мөнхөд буян дүү маань хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авсан. Хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү мөнхөд буян дүүдээ дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөе. Гайхалтай хөөрхөн ганган ханхүү гадаа дотоодоор аялаж нэр алдраа цэрээ тулах сайхан залуугаар шалгарсан Сүхбаатын мөнхөд учрал дүүдээ мөн дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөж байна. За, ингээд дараагийн хөөрхөн баян ходоод бол энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнай. Нарангэрэл овогтой Эрдэнэ дүү маань байлаа. Олноос онцгой Эрдэнэ, бусдаас бузгай Эрдэнэ. Энэ удаагийн дугаард оролцсон бяцхан хөөрхөн тамирчдаас маань хамгийн жахан, хамгийн хөөрхөн хайр булаан оролцогчдын маань нэг байлаа. Хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхүү Эрдэнэ дүү маань инээд алдан ижийтэйгээ ахтайгаан суусаар энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнайгаар шалгарлаа. За, дараагийн хөөрхөн таван тамирчны маань хуршуучлаад Эрдэнэсэндорж овогтой Мандах дүү маань маадай адил гараанаас гарлаа. Цагаан цамцтай царайлаг ханхүү цагийг эзлэх ирээдүйн их джентльмен, дэндүү хөөрхөн дэгжин джентльмен, дэлхийд алдарших сайхан залуу, загвар өмсөгч мундаг ханхүү Эрдэнэсэндоржийн Мандах дүү маань инээд алдсаар нэгдүгээр байранд ирлээ. За, хоёрдугаар байранд маань цэнхэр цамцтай цэмцийсэн хөөрхөн оролцогч бол Анхбаатар овогтой Амгалан сүлд дүү маань байлаа. Олноос онцгой, бусдаас бузгай царайлаг, миралаг, нуруулаг, тэнгэрэлэг, хийморлог цэнхэр цамцтай цэмцгэрхэн хөөрхөн оролцогч бондгорхон хөөрхөн бото джентльмен сайхан залуу Амгалан сүлд аварга маань хоёрдугаар байранд ирлээ. За, ингээ гуравдугаар байранд маань Эрдэнэ буян овогтой Инхэнгүүн дүү маань орж ирж байна. За, ингээд шаргал цамцтай эрээн өмдтэй шаг хийсэн шадрын цотгор хүү байлаа. За, ёстой дөлгөөхөн зантай хамгийн жахан хамгийн хөөрхөн хайр булаан оролцогчдын маань нэг. Энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг бяцхан ханхүү ирээдүйн сайхан залуу эрээн өмдтэй Инхэнгүүн 3 дугаар байранд ирлээ. За, 4 дугаар байранд маань Баатар цогтын төгс охин маань орж ирж байна. Нэр шигээ төгсхөн охин хөөрхөн охин байлаа. За, зүүн зүүн жигүүрээр хордолсон зөөргөө хөөрхөн үзэсгэлэн гоо Баатар цогтын төгс маань байлаа. Гайхалтай хөөрхөн ганган мисс гадаа дотоодоор аялаж нэр алдраа цөрөөдөд гоо охин. Цэцэг хичээн царайлаг хөөрхөн төгс охин дөрөвдүгээр байранд 47 тохиод ирлээ. Айргийн тавд анх хоёрын инхчин дүү маань байлаа. За, ингээд олноос онцгой, бусдаас бузгай, бун байсан бон байсан инхчин аварга маань үзэсгэлэн гоо хөөрдөм хөөрхөн миссээр шалгарсан өдрийн сайныг өмжин хүлээ, сарын сайныг саадан хүлээж өнөөдрийн энэ өдрийг өлзийтэй сайхан өдөр хэмээн ижээ аавыгаа дагуулад эрхэм нандин охин маань манай нэвтрүүлгийг зорин ирж маш амжилттай тэмцээн уралдаанд оролцсон. Ингээд анх хоёрын инхчин охиндоо дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөж байна. Аавын хайртай амин эрдэнэ, ээжийн хайртай энхрийн эрдэнэ болсон эгдүүтэй хөөрхөн дүү нарын маань дараагийн тэмцээн азийн бөмбөлөг сугалах тэмцээнээр үргэлжилдэг. Энэ удаагийн дугаард оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нар маань азтай, одтой, хийморьтой, овхаалжтай, самбаатай хөөрхөн оролцогчид байлаа. Эх орны маань 408 зогсоос хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа. Алдрайхан хөөрхөн дүү нар маань азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдаггүй. Мэдээж энэ өдөр азтай, одтой, хийморьтой тамирчин азийнхаа бөмбөлгийг атгана даа. За, ингээд Манцуйтай тамирчин нэвтрүүлэг маань 22 жилийн хугацаанд мянган мянган тамирчдыг маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаанд оролцуулж алдар хүндийнх нь анхны гарааг эхлүүлж байгаа билээ. 10 20 30 жилийн дараа алдрайхан хөөрхөн хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд инээд хөөр баяр баясгалаар бялхан байх болно. За, ингээд эхний 10 тамирчдаас маань азийн бөмбөлгийг дэлгэр далайн овогтой алтан төрхөө маань атгачиж байна. Айдаа мундаг царайлаг миралаг нуруулаг бондгорхон азтай супермен, одтой супермен алтан төрдүүдийн амьдралынхаа туршид дандаа азтай одтой хийморьтой явахын өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За, дараагийн 10 азтан маань азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдгийн. Мэдээж энэ өдөр азтай супермен, одтой супермен, азтай аавын хүү, азтай ээжийн хүү, азтай аавын хүү, азтай ээжийн охин азийн бөмбөлгөө атгана шүү дээ. За ингээд шинэ жилийн баярын энэхэн дугаарт маань шижгээр амжилт гаргаж эх орны маань 408 зохисоос эгдүүдээ хөөрхөн дүү нар маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж авьяас билэг аз одоон сарж байгаа билээ. Азийн бөмбөлөг суулгах гэж байгаа 10 хөөрхөн тамирчдаас маань Лхамсүрэн овогтой амийн эрдэнэ дөө маань Азийнхаа бөмбөлгийг авчиж байна. Аз одон алгандаа гэсэн Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай азтай одтой хийморьтой оролцогч болох Лхамсүрэнгийн амин эрдэнэ охиндоо амьдралынхаа турш дандаа аз одон алгандаа гэж охин өлзийтэй сайхан өрөөлийг өхөөрдөм хөөрхөн охиндоо өөд нь өргөн дэвшүүлье. Уралдаж мөлхөж азаа үзсэн ухаантай сэргэлэн цаваа төрсөн дүү нарын маань дараагийн тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилдэг байгаа. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нар маань их гоё бүжиглэдэг. Сэргэлэн цовоо авхаалжтай, авьяастай, азтай, одтой, хийморьтой хамгийн хүүхдүүд маань шинэ жилийн баярын энэхэн дугаарт маань шижгэр амжилт гаргаж хүрэлцэн ирж оролцсон байгаа. Эх орны маань 4 цаг 8 зөксөөс эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхэлсэн. Өдрийн сайныг өнжин хөлөө, сарын сайныг саадан хөдөө шинэ жилийн баярын дугаарт маань хүрэлцэн ирсэн шижгэрхэн хөөрхөн тамирчиддаа аз жаргалын дээд, амжилт бүтээлийн дээдийг хүсэн ерөөж байна. Хүслээ биелүүлсэн, сайхан бүхэнд тэмүүлсэн, санснаа хийж сарвайснаа авч аз жаргалтай амьдраарай. Алдрайхан хөөрхөн дүү нартаа сайхан бүхний дээдийг хүсэн ерөөж байна. За ингээд энэ удаагийн дугаарт оролцсон азтай хийморьтой авхаалчтай самбаатай дүү нараас маань авьяаслаг шилдгийн шилдэг бүжигчнээр Гантөмөр овогтой Тэмүүжин дүү маань тодорсон байгаа. За Тэмүүжин аварга маань үнэхээр гоё бүжиглэсэн. Өстө авьяас билгийн охь байлаа. За мөн шилдгийн шилдэг бүжигчнээр Дэлгэр далайн Алтан төр дүү маань маш гоё бүжиглээ. Шилдэг бүжигчнээр шалгарсан Царайлаг Миралаг нурлаг Тэнгэрэлэг хийморлог дүү маань бандэтл түнтэйтэл мундаг бүжиглэсэн. Алтан төр аварга шилдэг бүжигчэндээ баяр хүргье. За дараагийн хөөрхөн шилдэг бүжигчин маань бол Эрэнцэн дарж авахтай Мандах төр дүү маань байлаа. Манай Мандах төр цагаан цамцтай царайлаг хөөрхөн джентльмен ирээдүйн супер загвар өмсөгч маань яста зод бүжиглэсэн. Ингээд хөөрхөн шилдэг бүжигчдэд баяр хүргье. За ингээд энэ удаагийн дугаарт маань Дөлгөөний Нэмүн Төвшин сайхны Балжин ням Насанбатын Бат оргил Лхамсүрэнгийн амийн эрдэнэ Ган төмрийн Тэмүүжин Ган хөлгийн Сүүх эрдэнэ Ахилбекийн Ялдарж Жадамбын Дагина Отгонбаярын Тэнүүн баяр Баяр магнайн Итгэл Сүхбатын Мөнхөд буян Сүхбатын Мөнхөд учрал Дэлгэр далайн Алтан түр Ганзоргийн Уудам Алтангэрэлийн Эрдэнэ Анх Баатрын Амгалан сүлд Эрдэнэ буянгийн Инх энгүүн Эрэнцэн доржийн Мандах түр Анх баярын Инхчин Баатар зогтын Төгс гэсэн хөөрхөн хүүхдүүд маань амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлэгт оролцож эхэллээ. За ингээд хөөрхөн дүү нар маань 10 20 30 жилийн дараа аавшгээ ээжгээ болсон хойноо энэхүү нэвтрүүлгээ үзээд инээд баяслаар бялхан байх болно. За ингээд нэвтрүүлэг маань үнэхээр амжилттай боллоо. Хөөрхөн дүү нартаа аз жаргалын дээдийг хүсэн ерөөгөөд шинэ жилийн баярын дугаараа өндөрлөж байна. За ингээд амжилт бүтээлийн гэрэл цацарсан аз жаргалын мөнгөн жимээр урам зориг хүсэл тэмүүллээр дүүрэн угтахан шинэ жил ирж байна. Ганган гацуур хойморт гялалзаж галын дул зуухан дүрэлзээд амтат бэлэг ширээнд дүүрээд аз жаргал гэрт бялхаад айдаа сайхан шинэ жил амжилт бүтээл аз жаргал тэврээд ирлээ. Ингээд манай нэвтрүүлэг 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony гээд маш том тоглоомын төвөөс амжилттай өндөрлөж байна. За 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony тоглоомын төв маань өдөр бүр 11 цагаас 19 цаг хүртэл хаалгаа нээгээд хөөрдөм хөөрхөн хүүхдүүдэд урин залж байгаа. За Улаанбаатар хотдоо хамгийн том метр квадраттай мянган мянган тоглоомтой хүүхдийн цэвэрхэн нойлтой за мөн гаднаа машины зогсоол ихтэй. За ингээд хамгийн гоё тоглоомын төвөөр эрхэм хүндэт аав ээжүүдээ хөөрхөн хүүхдүүдээ ирж тоглоулаарай. За ингээд энэ удаагийн дугаарт оролцсон эрхэм хөөрхөн 20 тамирчдад аз жаргалын дээдийг хүсэн ерөөгөөд шинэхэн дугаараа өндөрлөё. Шинэ ондоо сайхан баярлаарай. Баяртай хүүхдүүдээ, баяртай. Эрхэм хүндэт аав ээжүүдээ, эгдүүтэй хөөрхөн өрсүүдээ, Улаанбаатар хоттой төдийгүй Монгол улсдаа хамгийн том, хамгийн цэвэрхэн, хамгийн догтой, хамгийн сайхан тоглоомын төв үү талгаа нээгээд байна. 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт My Little Pony тоглоомын төвөө. Хүүхэд бүрийн хүсэн хүлээсэн цэвэрхэн тохитой, цэмцгэр том олон төрлийн тоглоомнуудтай юм байна. Саад давах тоглоомнууд, сагс, волейбол, хөл бөмбөгнүүд, уралдах машин, үсэрдэг жамп, Монгол гэр, модон морь гээд янзын олон тоглоомнуудтай үнэхээр гоё тоглоомын төв байна. Зориулалтын хүүхдийн нойлтой зогсоол талбай үнэхээр ихтэй юм байна шүү. Өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл үүд хаалга нь нээлттэй My Little Pony тоглоомын төв хөөрхөн өрсүүдээ урин залж байна. Энэ жилийн баярын тусгай дугаарт маань шижгээр амжилт гаргаж алтан медалаар энгэрээ мялааж байгаа аавын мундаг хүү Насанбатын Бат-Оргилд алтан медаль бэлгийг хамт гардуулж байна. Аварга джентльмен мундаг хүүдээ баяр хүргэе! Авьяаслаг, царайлаг, мираалаг, нуруулаг, тэнгэрэлэг, хийморлог оролцогч алтан медалаар энгэрээ мялааж авьяаслаг шилдэг бүжигч нэр шалгарч дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдраа цэрэт сайхан залуугаар шалгарч байгаа Эрэнцэндоржийн Мандахтар хүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Баяр хүргэе! Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж шинэ жилийн баярын тусгай дугаарт маань шижгээр амжилт гаргаж азийн бөмбөлөг атгачихсан азтай одтой супермен авьяаслаг шилдгийн шилдэг супермен автораллийн мөлхөн уралдаандаа олон найзуудыгаа хошуучилж аварга ханхүүгээр шалгарсан дэлгэр далайн овогтой алтан төрдүүдээ азийн бөмбөлөг авьяаслаг бүжигчин аварга ханхүүгийн тусгай шагналуудаа гардуулж байна. Баяр хүргэе! Цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд дэвэх ирээдүйн босоо аварга энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гарьд магнай. Алтан медалаар энгэрээ мялааж байгаа царайлаг, мираалаг, нуруулаг, тэнгэрэлэг, хийморлог хөө ган хүлэг овогтой сүх эрдэнэ алтан медаль бэлгийг хамт гардуулж байна. Баяр хүргэе! Хамгийн сэргэлэн, хамгийн цаваа, хамгийн жаахан, хамгийн хөөрхөн оролцогч Ганзориг овогтой уудам дүү маань алтан медалаар энгэрээ мялааж авхаалчтай хөөрхөн сэргэлэн джентльменээр шалгарч байна. Алтан медаль бэлгийг хамт гардуулж байна. Ганзоригийн уудам баяр хүргэе! Тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай алаг нутан хөөрхөн оролцогч Ахилбекийн Элдар дүү маань алаг нүдтэй өхөөрдөм хөөрхөн ханхүү алдрыг авч байна. Хүрэл медаль бэлгийг хамт гардуулж байна. Баяр хүргэе! Азийн бөмбөлөг атгачихсан азтай мисс, одтой мисс, авьяаслаг шилдгийн шилдэг бүжигчин биз. Анд олон найзуудаасаа авхаалт самбаатай уралдаж хүрэл медалаар энгэрээ мялааж авхаалчтай хөөрхөн сэргэлэн мисс өргөмжлөлийг авсан азтай, одтой, хиймортой охин Лхамсүрэнгийн амин эрдэнэдүүдээ Азийн бөмбөлөг авьяаслаг шилдэг бүжигчин авхаалчтай сэргэлэн миссүүдийн тусгай шагналаа гардууллаа. Азтандаа баяр хүргэе! Энэ удаагийн дугаарын маань эрчтэй, хүчтэй, элдэвтэй, хөөрхөн тамирчны маань нэг Дөлгөөн овогтой Нэмүн хүү маань үнэхээрийн хөөрхөн үзэсгэлэнт бяцхан джентльмен өргөмжлөлийг авч байна. Хөөрхөн Нэмүндээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Дөлгөөний Нэмүн баяр хүргэе! Царайлаг, мираалаг, нуруулаг, тэнгэрэлэг, хийморлог хөө. Хөөрдөм хөөрхөн юндан гөөгөө сайхан залуу. Төвшин сайхан овогтой Балжин юм хүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Балжин юм баяр хүргэе! Энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуугаар шалгарч байгаа Эрдэнэ буян овогтой инх ингүүндүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Эрхэмсэг джентльмен инх ингүүн баяр хүргэе! Хамгийн Авьяаслаг, хамгийн царайлаг, хамгийн хөгжилтэй оролцогч Гантөмөр овогтой Тэмүүжин дүү маань шилдгийн шилдэг бүжигчин, авьяаслаг, царайлаг, авхаалжтай сэргэлэн ханхүүгээр шалгарсан шилдгийн шилдэг бүжигчэндээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Тэмүүжин, баяр хүргэе! Гайхалтай хөөрхөн ганган ханхүү, гадаад дотоодоор аялаж нэр алдраа царай болох сайхан залуу Сүхбатын мөнхөд Учрал дүүдээ бэлэг медалийн гардуулж байна. Хоёр ихэр баатруудын маань нэг, хонгорхон хөөрхөн ихрүүдийн маань нэг, дандаа инээд алдсан баяртай баясгалантай оролцогч хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү Сүхбатын мөнхөд буян дүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Хөгжилтэй хөөрхөн хоёр ихэртээ баяр хүргэе! Аавын олон мамуу нараас авхаалчтай самбаатай уралдаж олон хөөрхөн охидоос маань өхөөрдөм хөөрхөн монголжингоо мисс өргөмжлийг авч байгаа Жадам овогтой Дагин охиндоо бэлгийг гардуулж байна. Монголжингоо мисс хөөрхөн Дагиндаа баяр хүргэе! Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай, баяртай баясгалантай, авхаалчтай самбаатай оролцогч бондгорхон хөөрхөн ботоо джентльмен сайхан залуугаар шалгарч байгаа Анхбаатар овогтой амгалан сүлд дүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Бондгорхон хөөрхөн ботоо джентльмен сайхан залуудаа баяр хүргэе! Хамгийн ганган, хамгийн дэгжин, хамгийн сэргэлэн хайр булаан оролцогч гайхалтай хөөрхөн ганган мисс гадаад дотоодоор аялаж нэр алдраа царай болох гоо охин Баатар зогтын төгс охиндоо бэлгийг гардуулж байна. Хөөрхөн төгстөө баяр хүргэе! Олон хөөрхөн тамирчдаас маань он дайсан, бон дайсан хөөрхөн оролцогч үнэхээрийн хөөрхөн үзэсгэлэн төгөлдөр ханхүү алдрыг авч байгаа. Баяр магнаа овогтой итгэл хүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Үзэсгэлэн төгөлдөр ханхүүдээ баяр хүргэе! Аавын олон мамуу нараас авхаалчтай самбаатай уралдаж айргийн тавд орсон айдаа мундаг оролцогч үзэсгэлэн гоо өхөөрдөм хөөрхөн мисс охиноор шалгарч байгаа анх баяр овогтой инхчин дүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Үзэсгэлэнтэй хөөрхөн мисс Инхчин баяр хүргэе! Энэ удаагийн дугаарын маань эрчтэй, хүчтэй, эгдүүтэй хөөрхөн хамгийн жаахан хамгийн хөөрхөн оролцогчдын маань нэг эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг бяцхан ханхүү ирээдүйн сайхан залуу Отгон баярын Тэнүүн баяр хүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Эрхэмсэг джентльмен Тэнүүн баяр баяр хүргэе! Хамгийн ганган, хамгийн дэгжин, хамгийн хөөрхөн оролцогчдын маань нэг өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авсан. Энэ удаагийн дугаарын маань гялалзсан сайхан Эрдэнэ наран гэрлийн Эрдэнэ хүүдээ бэлэг медалийн хамт гардуулж байна. Гялалзсан хөөрхөн Эрдэнэ царайлаг бяцхан ханхүү баяр хүргэе! Амжилт бүтээлийн гэрэл цацарсан аз жаргалын мөнгөн жимээр урам зориг хүсэл тэмүүллээр дүүрэн угтах он шинэ жил ирж байна. Ганган гацуур хойморт гялалзаж, галын дөл зууханд дүрэлзээд, амтат бэлэг ширээнд дүүрээд, аз жаргал гэрт бялхаад, айдаа сайхан шинэ жил амжилт хүсээл хүсэл тэмүүлэл тэврээд ирлээ. 10 хавар харамсамшигдан өнгөрөхөд алдрай жаахан дүү нар маань сурагчид болсон байна. 20 зуныг отоход хонгор жаахан дүү нар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 намартай золгож нэр алдраа царайд болсон залуус олцгоон эсгэрэн шөөгөх 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо эхийг хийж бүтээчихсэн эрдэм номтой залуус байцгаана. Шинэ жилийн баярын энэхэн дугаарт маань эх орны маань 408 зогсоос хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай бяцхан тамирчид маань маш амжилттай өндөрлөж байна. Ингээд энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нартаа аз жаргалын дайдыг хүсэн өрөөе, баяртай үзэгчдээ, баяртай..